Дундговь аймгийн засаг даргын тамгын газар. Миний нутгийн ахан дүүс, нутгийн зон олон минь ээ. Даян дэлхийд тархан суугаа нутгийн ахан дүүс ээ. Буянт бурлууд ахмад настнууд маань энх тунх амар түвшин байж, идэр залуус нь ухаан хурц, ажил үйлс нь арвин, хүүхэд багачууд маань эрүүл саруул эрдэм билэгтэй байж, сайхан битүүлж, сайхан шинэлж байна уу. Улиран одож буй буян үйлдэгч хэмээх усан бар жилд аймаг байгуулагдсаны түүхэд 80 жилийн ой тохиож, их бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажил өрнөж, өвөлдөөн өнтэй сайхан болж, ээл нөмөр ивээл хайран өгсөн сайхан жилээ үдэж байна. Хөдөлмөр бүтээлч говьчууд маань хөдөлмөрөө үнэлүүлж, аймаг улсын алдарт туяачид, аварга малчин алдартан гавьяатнуудаар хүрээгээ тэлж, сэтгэл тэнгэр хөөр баяр дүүрэн урин хавартайгаан золгож байна. Учир нь золгож буй усан туулай жилийг бид боловсролын чанар хүртээмжийг дэмжих жил болгон зарласан. Энэ хүрээнд хүүхэд багачуудынхаа сурлагын чанарыг ахиулах, иргэдийнхаа эрдэм боловсролыг дээшлүүлэхэд анхааран ажиллах болно. Тэнгэр шигээн тэнүүн, тал шигээн уужим, говь шигээн зөөлөн сэтгэлтэй түмэн олон минь айл хотлоорон амар амгалан, аливаа үйлс нь бүтээмжит үгс, аз хийморь нь өөдрөг бадрангүй байж, алсын ирээдүй нь гэгээн саруул байж, сар шиндээ сайхан шинэлээрэй. Дундговь аймгийн засаг даргын тамгын газар.